Улсын нэг телевиз үзүүлж байна. Хамтран зохион байгуулагч Хүүхэд радио. Үл мэдэх цэцэгхэн хотхонд. Одоо? Одоо би таштай танилцуулъя. Цэцэндээ 4 настай. <laughs> Яагаад дургүй болчихсон гэлээ? Ярихаа больсон гэлээ. Би дуртай л. А, дуртай л тэвэрээ байгаа юу? Ярт галаад үлэг гөрөөл амьдралыг нэг хэзээ ч үдэгөөд аавтайгаа хамт мөдөд очоод аригаас нь харж үзээ. Бүр их жага марччихлаа. <laughs> Шүдэн жоохон хурц байна. Ямар аймар шүдэн. Хамтран зохион байгуулагч Хүүхэд радио FM 107.5. Дэдпул гэж мэддэг үү. Мэдэхгүй. Дэдпул чинь зүгээр аалзанд хадуулаагүй зүгээр л тийм супер баатар. Оо, за. А энэ ингээд Spider-Man аалзны таргаа. Тийм ээ, би мэднэ штэ. Энэ ингээ аалзанд хадуулсан. Ахаа. Тэгэхээр үл мэдэх. Хүүхдүүдээ, үл мэдэх цэцэгхэн хотхонд нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Одоо? Одоо би таштай танилцуулъя. Цэцэндээ 4 настай. Яа, цэцэндээ. Тав мянган зуун. За сууч тий. Ойлгосон, чи 1100 настай. 1100 настай. Ааха, за яриагаа яри. 1101 сая настай. 1101 сая настай. За ойлголоо. Би нөгөө чамтай түрүүн уулзаж чи 3 настай байсан тий. Чи тэгэхэд нөгөө нэг мэнд хүргэнэ гэж юу эдэн гэсэн чинь чи юу гэлээ? Happy birthday to you. Гэсэн тий. Happy birthday to you. Ааха. Spider-Man наазан татуулсан. Тэгээ үлэг гөрөөл болохоор солир унаад өгсөн. Яг юу ярьж чи сая? Spider хазуулчаад. За байж, их олон юм ярихаар чи их чинь бас ингээд ойлгохоо больчихдог байхгүй да. Би нэг юм асуугаадах юм. Чи яг ямар хувцас өмсөөд хэнийг аваад ирсэн дээ, чи нэг ярь даа. Би Spider-Man-ийн хувцас өмсөөд Spider-Man аваад ирсэн. Аваад ирсэн. Чиний энэ гутал чинь бас их сонин. Spider-Man-ийн гутал. Spider-Man-ийн гутал гэж бас байт юм байна тий. Энэ оймс нь бас ямар билээ? Spider-Man-ийн оймс. Бүр Spider-Man-ийн оймстой юм уу чи? Тий. Ямар Чи бараг Spider-Man-тай адилхан. Чи Spider-Man-тай адилхан харагдаж байна гэнэ үл мэд хүн үү? Үнэн. Ааха. Чи яагаад ер нь нөгөө динозавр ярьдаг байснаа болиод Spider-Man ярьдаг болчихсон? Үгүй, динозаврыг хоёуланг нь ярьж байгаа А, хоёуланг нь ярьж байгаа юм уу? Тийм. Одоо чи тэгээд динозаврын тухай яримаар байна уу? Spider-Man-ийн тухай яримаар байна уу? Үгүй, хоёуланг нь ярьж болно. Тэгэхдээ Spider-Man-ийн тухайгаа жоохон ярина шүү гэсэн. За, хэн тэгсэн? Ээж. Аа. Spider-Man гэж ямар учиртай юм? Ямар баатрын, яагаад чи дуртай юм, тэрийг нэг та хоёр яриад өгөөч надаа. Би алзан би тэнгэр улаан өнгөнд дуртай болохоор Spider-Man тэнгэр улаан өнгөтэй, тэгээ аалзан хазуулсан, би аалзан хазуулсан болохоор Spider-Man дуртай болсон. Чи хэзээ аалзан хазуулсан юм? Үгүй, жинхэнээс аалзан хазуулаагүй. Аа, би чамайг хазуулсан байх гэж бодлоо штэ. Хаана хазуулсан бол гэж бодоод үл мэдэх хазуулаагүй юу арай. Чи Spider-Man шүтдэггүй юм уу? Яагаад? Багадаа шүтдэг гэсэн. Одоо арай өөр юм. Одоо чи томох болсон чи шал онцгой байна уу? Аа, би жаахан байхдаа шал өөр юм үздэг байсан. За, юу? Том болонгуутаа Spider-Man үздэг болсон. Аа, чи жаахан байхдаа юу үздэг байсан? Deadpool. Deadpool үздэг байсан гэнэ үл мэдэхэд. Deadpool гэж юу юм бэ, тайлбарла даа надаа. Ийм ардаа ийм сэлэмтэй. Гэхдээ ийм карманд ч юм да ийм буутай. За. Тэгээ буугаараа бууддаг. Ааха. Ааха. Deadpool чинь ардаа ийм урт юмтай, тэгээ гарадаа сэлэм барьсан. Оо, тийм үү. Тэгээ штэ энд дээр хутга байсан юм шиг үлээ. Би л мэдэхгүй. Зарим нөгөө чи нөгөө нэг Spider-Man-ийг нөгөө газар дээр ингэж суудаг. Дээвэр дээр ингэж суудаг гэдэг яриад байсан үгүй юу? Ингээд байсан. За, газар дээр яаж суудیں? Ингээд байсан, ингээд байсан, ингээд байсан. Дээврийн үзүүр дээр ингэж суудаг. Дээврийн үзүүр дээр ингэж сууд юм. Хүүх, чи бүр үлбий дээрээ сууд юм уу үлмэтгээ ямар мундаг юм бэ? Би бүр ингэж. За, чи өстой мундаг үсэрж ийн, мундаг сууж ийн. Тэгээд одоо хана манаар бол ингээ явчих уу? Тий. Тэр шүхрэн дээр шууд зүгтэн. Оо, тэр шүхрэн дээр бүр шууд зүгтчих үү? Тийм. За, тэгээд чи ер нь ингээд янз бүрийн нисч мисч ер нь яах гэж байгаа? Үгүй, Spider-Man нисдэггүй, зүгээр аалзны тороор алхдаг. Энд ч яг уу энэ тоглоом дээр бол энэ ч нэг юм шүхэр шиг байдаг. Тэгээд ингээд аалзаар дамжиж мамжаад давхиад яваад нисээд ер нь яах гэж тэгээд идэв? Хүмүүсийг аврахын тулд. Хэнийг аврах гээд? Тийм. Хүмүүс дандаа хүмүүс байшингаас унангуут авардаг. Тэгээ муу хүмүүс юмыг авангуут би авардаг. Ааха. За. Яасан, миний үг ерөөсөө ярихгүй байна бид хоёр. За яар яасан. За, яадаг гэнэ хүмүүс? Юу ярих гэж байгаа мартчихлаа. Төмөрхүү алз гэж мэдгүй, төмөрхүү алз чи гэрэл тэр тэнгэр рүү нисдэг шүү дээ. Нээрээ юу? Яхаа тийшээ нисэж? Төмөрөн аалз гэж хэлсэн. Төмөрөн аалз гэж байдгүй юм. Тэр нь худлаа. Төмөрөн хүн аал төмөрөн хувцастай бүр төмөрөн биетэй. Ааха. За, ойлголоо. Одоо жоохон аалзны сэдвээ жоохон түр завсарлаад өөр нэг юм ярьчих уу? Үлэг гүрвэл ярьчих уу? Оо за, тэгэхээс тэ одоо үлэг гүрвэл ярихаас. За, ямар үлэг гүрвэл байдаг гэлээ? Dinosaurs, T-Rex, the T-Rex, T-Rex, Brachiosaurus, Stegosaurus. Чи үнэн хэлээд байна уу? Худлаа яриад байна уу? Ankylosaurus. Яг уу? Тийм. Оо, энэ одоо Өлбэнтгийн энэ цамцан дээр нь ямар динозавр нь байна? Чин динозавр үлэг гүрвэлүүд Spider Spinosaurus, Tyrannosaurus. Э, чи нэг динозавр хэлээд байгаа мó? Олныг яриад байгаа мó? Үгүй, хоёр динозавр. А, хоёрыг л яриад байгаа мó? Spinosaurus, T-Rex гэх. За, чи тэгээд тэд нарт яагаад дургүй болчихсон гэлээ? Ярихаа больчихсон гэлээ. Би дуртай л байгаа. Дуртай л тэвэрээ байгаа юу. Тэгээ чи нэг дуулсан да, сая нэг гоё дуулаадсан. Биш ээ, биш, динозавр ярьж байгаа чи. Гүрвэл динозавр. Тэр чи үгүй байж сэцэндээ айгүй зэвүү эхэлсэн байхгүй. Тэгэхээр чи наадахад дуулаарай заяа. За. Эрт галавт үлэг гүрвэл амьдралыг хэзээ ч үсээгөөд автаха хамт нүдэд очоод аргаас нь харж үдээ. Үлэг гүрвэлийн аврах би гариг өртөө таатын бадуу өндгөнөртэй дахиад сум хагардаг тэхээ гарсан болов воо воо үлэг гүрвэл үлэг гүрвэл динозавр ха өхөхөхөө. Йой. Би бүр ингээ сандарчих юм, чи бүр сэтгэлээр уначих, яасан чамайг ерөөсөө тоохгүй байна бид хоёр. <laughs> Яах вэ одоо би тэгээ яах вэ? Чи тэгэхдээ тооцоол оролцол доо энэ чинь. Тэгээ би хөөрхөн яриад байгаа юм чинь би одоо ямар ингэж дуусангуутаа чамайг яриулж болохгүй үстэй үл чи ах нь байхгүй юу? Spider-Man 3 настай ах. Аа тийм те. Тий, чи 3 настай Spider-Man ах те. Тийм. Чиний Spider-Man-ийн аавыг хэн гэдэг? Мөнхбаяр. Аа за, Spider-Man-ийн ээжийг хэн гэдэг? Балраа. Аха. Э, Балрын ээж нь хаана унтаад байгаа гэлээ? Амьдраад байгаа гэлээ? Эмнэлэгт. Эмнэлэгт. Яагаад эмнэлэгт амьдраад байгаа юм таны ээж чинь? Хүмүүсийн юм эмч нарын юмыг засдаг болохоор. Оо, тийм үү. Гэртээ амьдарч болдгоо юм уу тэгээд? Гэртээ амьдардаг бас заримдаа. Заримдаа юу? Тэгээ чамтай хамт ер нь байна уу ээж нь? Одоо бас амьдардаг байгаа. Спайдерменүүд ийм тогтворгүй байд юм уу угаасаа? Зүгээр сууж чаддгүй юм уу спайдерменүүд? Үгүй, Спайдермен зүгээр суудаг л та. Тэгтээ заримдаа ажил хэрэгтэй болонгуут босоод юмаа ажлаа хийдэг байхгүй юу? Аа за чи ер нь ямар ажил гэртээ хийдэг вэ Спайдерменийн хувьд? Аа, хүмүүсийг аврах. Хэнийг аврах вэ? Хувцас өмсөөд хүмүүсийг аврах, гадаа гараад хүмүүс байшингаас унаа би авардаг. Оо за. Үлбэдхээ одоо нэг сонирхолтой юм болох гэдэг чинь нүд чинь байна штэ одоо яг сэргэн заа юу. Тийм жоохон одоо чи баярлна. А тэгтээ тэгэхийнхээ өмнө болохоор миний тааврыг таана заа юу. Хаяа одоо гурвуулаа будаг хэлэх үү? Ямар будаг? Хар ирвэс хэлэх үү? Тэр яадын? Хар ирвэс зүгээр ирвэс хэлэх үү? За тэгье. Яадын? Өвөл мэдэг хийхлээ хар. Өвөл мэдэхээ. <laughs> За нэг юу гэнэ? Хар ирвэс гэнэ. За, хар ирвэс гээд хэлэх ёстой юм уу? Тийм. За, хар ирвэс гээрэй. Хар ирвэс. Тэгэхээр нь яах юм? Одоо би улбар шар ирвэс зүгээр амьтан гээд хэлнэ. Аа, тэгэхээр нь би яах юм? Тэ. А, би алга таших юм уу? За. Улбар шар ирвэс зүгээр ирвэс. Мөн үү? Мөн. Ингээ болцсон уу? Тий. Ааха. Одоо би нэг тоглоом тоглуулъя. За юу. Одоо. Тийм, намайг биш тэ ингээд амьтан дуугарангуут та хоёр таагаарай. Зөв таавал би алга ташина. За юу. За. За. Мяу. Мөр. Мөр. Жив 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 жив. Болмор. А? Болмор. Одоо саатуулсан. Ха. Мөр. Ямар хурдан юм бэ та хоёр? За, одоо дараачих. Хөв. Хөв. Ногоо. За, энэ дөрвөн амьтнаас хамгийн дуртай амьтнаа надад нэрлэ дээ. А? Баавгай. Биш ээ. Дөрвөн амьтнаас гэж яах чинь. Хулгана биш ээ. Юу лээ би болжмор. Болмор. Би болмор тэжээдэг. Нээрээ юу? Тийм. За, хэдэн болжмор вэ танай гэрт? Аймар олон, бараг 6101 сая. Оо, тэгээ тэд нар юу идэх үү? Будаа идээд байсан. Будаа идээд байсан. Ярьж гин үү болжмор? Үгүй, зүгээр л угарч гин. Үгүй, ярьдаг юм билээ штэ. Ингэж байгаа байхгүй юу? Хоол идье гэхээр жив жив. Сайн уу гэхийг жив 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 гэж хэлнэ штэ. Тэгэж дуугардаг байхгүй юу? Харин тий. За, тэгэхээр Үлбидэх юунд дуртай гэнэ? Нохой. За, чи хэрвээ одоо ингэж нохой хүрээд ирвэл яах вэ? Тэвэрнэ. Тэвэрнэ. Чадах уу? За, одоо харъя. Бэж чи сууж гурлаад аймар гоё хэсэг рүү орох гээд байгаа байхгүй юу? Ойлгосон уу? Дараагийн хэсэг рүү. За, тэгээ дараагийн хэсэг рүүгээ оръё. За. Ийм ажил байдаг юм уу? Чи тэвэрнэ үсттэй чи. Зүгээр яах вэ? За нааш. Ямар аймар нүд. Би нөгөө нэг заримдаа ийм хушууг ингээд тэгчихээр Зүгээр яах чи за чи хурж эхлээд. За. За үнс. За эхлээ хурж. Чадахгүй нэ. За нааш. Хэвт. За одоо хурж. За. За энэ төрөө дээр за. За. Яг ч гүй за нааш. Айвал болохгүй, айж болохгүй тийм. Өө тийм. Оо, сайн байна. Сайн уу? Босоод ирсэн жоо юу? Шүд нь жоохон хурц байна. Ямар аймар шүд. Ямар зочин ирсэн байна үл мэдхэ. Чи нэг нохой ирвэл яана гэлээ? Тэвэрнэ. Чадах нь уу тэгээд? 50 50. За би ихтэй зочдоо танилцуулаадахъя. За юу. Онцгой байдлын ерөнхий газрын дэргэдэх үндэсний аварга бригадын эрэлч нохойн сургалтын албаны сургагч багш Бат-Эрдэнэ. А манай зочин нохойг хэн гэдэг вэ? Марта. Марта охин юм уу? Тийм охин. Зөө сайн уу Марта? Би ингээ өтчих юм. Зааш тийм ээ. Болох юм уу? Би намайг чадахгүй үл мэдэх чамайг хэлсэн. За. Сайн уу Марта? Аа за ямар ч гоё сууцсан. Яасан нөгөө тэвэрдэг үл мэдэх байхгүй үсрээ зугтаачихсан. Энэ нохой ямар учиртай нохой, юунд зориулагдсан нохой, юм, ямар ажил хийдэм бол чи асуудаа ахаасаа Бат-Эрдэнэ ахаасаа? Ямар ажил хийдий? За манай Марта нохой нь болохоор албаны эрэлч нохой байгаа. Одоо газар хөдлөлт, тал хээрээс ир хайх, уснаас эрен хайх гээд тал бүрийн мэргэжлээр эрен хайх чиглэлээр мэргэшсэн нохой байгаа. Ойлгож байна уу Цэргийн нохой юм бэ те? Тий. Ааха. Чиний нохой юм уу? Би Spider-Man. Одоо энэ ингээд алга болсон хүн байна штэ. Алга болсон хүн одоо гэрээсээ гараад ор сураггүй алга болсон хүний хувцсыг үнэрлүүлээд араас нь тавихад олдог нохой байхгүй юу? Одоо энэ ах нь ямар чухал ажил хийдгийг бас нэг жоохон тайлбарлах хэрэгтэй. Тэгэхээр чи ямар ажил хийдээ? За асуучих. Миний хөө тэгвэл тайлбарлачих. Аа ах нь одоо ингээд энэ албаны эрэлч нохой ингээд 6 сартай гөлөг байхаас нь авахуулаад сургадаг байхгүй юу? Одоо яг ийм албаны эрээ хайх аврах чиглэлээр а одоо энэ 6 сартай байхад нь сонгон шалгаруулалт хийж авна. Хамгийн түрүүнд эхлээд нохойгоо сонгон шалгаруулалт хийнэ. Аа тэгээ нохойгоо сонгон шалгаруулсныхаа дараа өөртөө маш сайн дасгана. Хамгийн түрүүнд өөртөө дасгана. Аа тэгээд сургасныхаа дараа эхлэлж ерөнхий командаа за араас нь тусгай мэргэжлийнхаа юмыг орж эхэлнэ. Маш их удаан сурдаг юм байна, тийм ээ? Нохойг тэгээд сургахдаа болохоор. Амттан болон тоглоомын аргаар гэж хоёр өөр аргаар сургана. Алиндаа илүү сонирхолтой байна, тэрүүгээр нь түлхүү өгөөж тэгэж сургана. Сэцэндээ. Аха, одоо энэ нохой гоё юм үзүүлэх гээд энэ чи гоё тайван сууж заа юу. Энэ заадаг аргаасаа болон манай Мартагийн чаддаг зүйлээс үзүүлж болох уу? Болно. За тэгье. За. За. Хашир Марта. Супер. Аа, энэ дуртай юм юм байна л даа. Дуртай юм нь байна тий. Энэ тоглоом нь байгаа мó? Тий. Аа, тэгэхээр Марта бол одоо тоглоомын аргаар зааж сургахад тохирсон гэж үзэж болох уу? Тий. Болно. За нэш зэрэгц. Ваа, ямар аймар. Харин Надад тах юм. Тийм. За одоо харж байгаарай. За одоо Үл битгий бид харж хоёрт хэвтүүлж үзүүлэх үү? За. За хэвт. Суу буцаад. Суу. Их сайн байна. Хэвт. Их сайн байна. Зогс. Доошо. Над руу. Зэрэгц. Буцаад байрандаа. Буцаад ийшээ. Ийшээ. Янда шээж хөтэ. Суу. За одоо юу үзмээр вэ хоёр? Суу. За. За тэгэхээр та нар анзаарсан үл мэдхээ. Анзаарсан. Чиний үгэнд бол орохгүй байгаа биз? Зөвхөн энэ эзнийх. Өө ямар гоё юм бэ. Эрэг. Танаш. Эрэг. Суу. Юу гэж байгаа? Энэ Дуу өгч байгаа. Аа, дуу. Дуу. Үү. Зэрэгц. За. Нааш. Суу. Байрандаа. Үл битгий хөлийг харчаарай. Суу. Аха хойшлуулаа хойшлуул тийм юм байна. Яг тийм юм байна. За. Энэ буруу байна. Ямар аймар буруу байна. Энэ буруу мундаг наа. 50 50 50 50 50. 50. Үл битгий. Хоёлаа байраа солих уу? Чи цоо. Би ийшээ суух. Чи хаа суух юм? За. А чи наанаа сууч. За. Өө чи ингээ хамгийн аймарх нь болж гин үгүй юу? Би хамгийн мундаг. Чи хамгийн зоригтой нь биш үү? Үл мэддэг хамгийн аим. Хамгийн аймарх нь. Харин би За чи хүрж үзэх үү? За. Би өлөг рүү ширэн тэнгэр лүү. Оо за. Тэгэхээр биш үү энэ онцгой байдал гэж ямар байдлыг хэлдэг үл мэдхээ? Энэ нэг байх бол өөр. За байж. А тий өөрөөр хэлбэл биш үү ингээ улс оронд маань жишээлбэл маш их ингээ бороо ороод зарим газар ингээ нийл ус болоод байшинд байгаа гэрт байгаа хүмүүс яадаг билээ? Усанд автчихдаг. Тий. Живэх гээд байдаг тий. Тэгэхээр хэн очиж тусалдаг гэж бодож байна? Энэ Өө энэ ах туслана. За тэгсэн чинь газар хөдлөөд газар хөдлөнө гэж мэдэх үү та хоёр? Мэднэ. За яадаг билээ? Газар хөдлөн гэж ингээд байдаг. Аа ингээд байдаг штэ. Манай дэлхийн Тэгээ уул нь урах гээд байдаг. Яг үнэн. Тэгээ газар хагарчдаг. Воо яг зүйтэй. За яг ууланд бол газарт бол зүгээр л дээ. Гэтэл ингээ байшинд байж байхад ингээ хөдлөнгүүт байшин ингээд нураад юм уу эвдрээд эхлүүл хэн туслах уу? Энэ хоёр ах. Аа ах гэжтэй эн чинь эгч байхгүй юу? Одоо жишээлбэл тийм одоо нурчихсан байшин энэ тэр лүү орох уу? Одоо энэ хамгийн сүүлд гэх юм бол Турк улсын газар хөдлөлт 2023 онд болсон. Өө тийм. Тэр Турк улсын газар хөдлөлтөнд явсан нохой байх. Сонсч гин үү мэдхээ. За Монгол улсаас анхны тийм үүрэг гүйцэтгсэн. Эрэлч Ямар мундаг юм. Яаж зүгээр болгосон юм? Юуг нь яаж зүгээр болгосон? Яаж зүгээр болгосон? Юуг нь яаж зүгээр болгосон? Энэ тийм газар хөдөлж байгаа юм ингээ газар хөдлөхгүй. А газар хөдөлчихгүй юу? Тэгээд ингээ барилга байшин нураад хүмүүс ингээ ядраад өвдөөд зовоод алга болоод тэгэнгүүт нь ах нь ингээд Марта нохойтойгоо очиод тэгээд тэнд очиж ингэж аврах ажил хийсэн байхгүй ойлгож гин үү? Ийм мундаг. Бидний байшин нурна тэгээд. Мууяр юу яриад байгаа юм чинь? Тэгэхгүй шүү дээ. Оо тэр эн чинь тэр байтугай жижигхэн мамаг хүртэл авардаг ямар ч айх юм байхгүй юм мундаг нохой байхгүй. За одоо сурж гин үү миний хөө? Ha би сурсан бас. Чи сурцсан харин тий. Тэгээд сурсан. Тийм. Тэгтээ байж тээ нэг зүйлийг хэлэхэд Бат-Эрдэнэ ахаа одоо жишээл гадаа ингээд өөр эзэнгүй нохой явж байвал хүүхэд очиж илж болох уу? Болохгүй. Ааха. Тэгэхээр заавал том хүн зөвшөөрөөд эзэнтэй бол очиж нохойг элье шүү заа юу. Тэгсэнээс хаа хамаагүй нохой очиж илвэл яах билээ? Хазна. Аюултай. Яагаад гэвэл Энэний гадаа Spider-Man. гэдэг Google дээр. Энэ хараа тэр тоглоом гээ удацсаар <laughs> баярлалаа. Чи тоглоомонд дуртай юм уу, Марта? За, та хоёртоо маш их баярлалаа ирсэнд. За. Тэгээд одоо бид хэдийг бас сандраагаад, баярлуулаад, сэтгэл хөдлүүлээд бас их мэдлэг өглөө. Тэгэхээр энэ амьтан гэдэг чинь биш үү? Зүгээр л гэртээ ингээд тэжээгээд байх биш. Бас энэ бидний энэ дүү гэж хэлж болохоор энэ амьтан чинь бид нарт бас тусалдаг байх нь биш үү? Ард түмнийхээ одоо тэр эрүүл мэнд, аз жаргалтай амьдрал, тайван амьдралын манаанд байгаа та бүхний маань ажил маш их сайхан амжилттай. Энэ сайхан одоо хүнд тусалдаг энэ олон сайхан нохойг зөвхөн одоо зааж сургаж байгаа биш, хайрлж, асарч, халамжилж байгаа Бат-Эрдэнэ дүүдээ болон бүх онцгой байдлын ах эгч нарт нь бүгдээрэнд нь ажлын өндөр амжилтыг хүсье, тийм үү? Маш их баярласнаа хэлье. Бат-Эрдэнэ гэдэг том чи аймар том юм байж тээ. Тийм үү? Тийм штэ. Тамгүй юм байж. Яах гэдэг чи бөмбөг шидчихэж л гэдэг юм. За, ингээд одоо энэ хоёр чинь ажлаа хийнэ. Одоо цаана чинь зөндөө олон ажил бас нэг одоо үүрэг байж байгаа учраас ажилд нь явуулах хэрэгтэй байх, тийм үү? Тийм. Тэгээд баярласнаа илэрхийлээд гурвуулаа харин дараачихын хэсэгт оръё. Тийх үү? За, баярлалаа. За, баярлалаа. Баяртай. За. За маа чи дууссаны дараа нэг шидээд үзчих. За маа. Үгүй чи ингэж зүгээр шийдэж байхад чинь чи ямар Үгүй та шид. Үгүй би ингээ барьж. За чи эндээс нь барьж байгаа шийдчих. Зүгээр уяанаас нь барьж байгаа шийдчих маа. Аа үгүй чадахгүй. Наад чи хүрээд ирэх гэж тээ. Тусдаа тоглоом шүү дээ. Зүгээр. Чи зүгээр ийшээ шийдчих. Гурваа. За. Ингээд болоо штэ. Марта. Хазаад ш чамайг хазаагүй үстэй. Марта нэш. А надад өгөөч. Надад өгч би шидээд өгье. За маа чи эндээс нь барьж. За тэг за нэг шийдчих. Нэш Марта. За. Аха миний хажууд ирээд шүү дээ. Үгүй тэгээ нэг үсэ савны ард руу суучих юм уу? За. Ажлаа хийжээ. Ажлаа хийгээрэй. Сайн хийгээрэй ажлаа тий. За баярлалаа. За баярлалаа. Баяртай нурж байгаа ахаа амраарай за юу. За баярлалаа аварнаа. За Ерөөл Бат шиг. Амжилт хүсье. Би мэднэ. Би одоо нэг үг хэлнэ. Та хоёр яах ёстой билээ? Хэрвээ энэ үгийг мэддэг бол би мэднэ гээд гараа өргөөрэй. За юу. Би мэднэ. Болоогүй байна, би хэлээгүй байх чи үгээ. Солонго гэдэг үгийг мэдэх үү? Би мэднэ, би мэднэ, би мэднэ, би мэднэ. Мэдэх үү? За сайн байна. Солонго гэж юу юм тэгвэл? Солонго гэж нартай солонгор бороо орох ингээ орно. Юу гэнэ? Өнгө солонгоо. Өнгө өнгийн солонго байдаг. Ингээд тэр ингэж Тэгдэг хаан тэгээ байж идэг лээ. Тэгээд ургалмал ногоотой нарна нартай хэсэг. Яг зүйтэй, яг үнэн. За тэгэхээр солонгод өнгө байдаг шүү дээ, тийм үү? Хэдэн өнгө байдаг билээ? Солонгын долоон өнгө Чи ямар мундаг юм бэ гараа. За тэгвэл долоон өнгөө хэлье гурвуулаа. Цэнхэр өнгө, бар өнгө, шар Ногоон. Ногоон, Улаан. Улаан, тэнгэр өнгө, Хэлцээ. Ягаан, Өвөө зүйтэй. Аа. Үзмэн ягаан. За зүйтэй сайн байна. Чиний хамгийн дуртай өнгө нь ямар өнгө юм? Цэнхэр улаан өнгө. Цэнхэр улаан. Үл мэдэх ямар өнгөнд дуртай юм? Айхтар асуулт. Сүртэй штэ тэр чи айгаад ах юм. Улаан. Аа за та хоёр хоёулаа улаан өнгөнд дуртай юм байна. Тийм Ягаан ээ? зүйл цуусан гэж. За. Солонгоё штэ тий. Тийм. Ямар учраас тэнгэр дээр гараад идэг билээ? Аа, нартай учраас. Үгүй за нар оролцсон яг зөв. Гэхдээ гол шалтгаан нь юундаа идэг лээ? Сайхан харагдуулахын тулд. Аа яг үнэн. Тэр ч бас зөв шүү. Сайхан харагдуулахын тулд тий. Тийм. Хичнээн гоё харагддаг билээ. Ингээд өрөө ингээд Тий. Та хоёр түрүү хэлсэн штэ бороо орохоор гэж хэлсэн тий. Бороо орохоор ингээд Яг үнэн. Тэгээ солонгорох. Яг үнэн. Бороо чинь юунаас бүрддэг? Үүлнээс. А үүлнээс юу ундаг? За бас тэр Бэжэ үүлнээс цас унадаг, өөр юу унадаг гэнэ, бороо унадаг тийм үү? Гэхдээ тэр бороо цас чинь юу юм яг? Оо. Ус. Аа, ус чинь байна штэ тий. Ингээ агаарт байгаа байхгүй юу? Усны ийм бөмбөлгүүд байнгуут нарны гэрэл нөгөө усны бөмбөлгөн дээр чи ойгоод юу гарах вэ? Солонго. Солонго гарна штэ, ойлгосон уу? Тийм. Аха, чи сайн ойлгосон уу? Тийм. За болж дээ. Одоо юу яана? Үлбэдгийн захиалгаар биш штэ. Оньсого тай. За тэгвэл штэ. Нүдгүй байж уйлдаг, хөлгүй байж явдаг тэр юу вэ? Цэцэндээ хөл байхгүй заа юу? Тэгсэн хэрнээ ингээ яваад байдаг. Тий харин нүд байхгүй заа юу? Тэгсэн хэрнээ гэ уйлаад байдаг. Тэр юу вэ? Тэр юу вэ? Мэдэхгүй штэ. Би чи ямар Амар юм те. Ямар мангар хүн бэ? Тэр чи одоо Хэн мангар юм чи юу? Үгүй. Тэр саяны яриа өвөл мэдхий яриад байна. Өвөл мэдхий ярьдаг уу харин тий. Нээрээ энэ ч одоо хөлгүй мөртлөөсөө яваал тий. Нүдгүй мөртлөөсөө уйлал ямар сони. Тэгээд амгүй мөртөө уйлаад. Харин тий амгүй мөртлөө яриад тий. Яста сони. Тэгээд хөлгүй. Йой, бид тэр бол ёстой таарчгүй юм байна. Амгүй. Өмнөх бичлэгээр таалагдсан. Өмнөх бууж өгсөн. Бууж өгсөн. Чи бууж өгсөн үү? Үгүй би бууж өгдөггүй. Буугаад өгчөөчтэй яг нэг удаа. Чи бууж өгсөн. Үгүй би чи бууж өгсөн. Яа. За та хоёр хэзээ ч оньсого таалцахгүй мэн заа юу. Хэлж ерөөсөө. Хэлчихээ ер шиг. Бараа. Биш үү? Үгүй штэ. Үйл. Би андуур үйл би андуурчлаа. Үйл биш ээ. Үүл. Үүл андуурчлаа. Үйл биш ээ. Үүл. Үүлээ би Аа, андуур. үүл хаана идэв? Үүлээ би андуурчлаа. Тэнгэр Юу хийж байгаа юм тэнд? Бараа оруулж байгаа. Бороо оруулж байгаа. Тэгээ тэр одоо хөлгүй ээж яхаараа яваад байгаа юм тэр үүл. Аа. Тэгээ нүд байхгүй яага бороо ороод уйлаад байгаа юм бол? Аа тий. Харин тий. Ийм л Хоёр өстэй ийм. Чи тэр байж байгаа нэг ойлгомжгүйгээр инээх юм тий. Бороо оруулдаг хөлгүй тэний юм мангар үүлээ те. Ааха чи хоёулаа жоохон буруу үгнүүд хэлээд байна. Гэхдээ яах вэ? Тэ? Харин нэг чи. Тэ. За бо. За гурвуулаа ер нь штэ ерөнхийдөө нэвтрүүлгээ дуусгахгүй бол ааха жоохон бүх юм юу яах гээд хяналтнаас гарах гээд байна. Үл мэдэхээ. Цэцэндээ Spider-Man хэдэн настай байлээ үл мэдэхээ? Дөрөв настай. За. Дөрөв. Оо ямар гоё хуруу вэ. Spider-Man Цэцэндээдээ нэг бэлэг өгье заа юу? За. За. Ямар? Маш их хэрэгтэй юм байгаа заа юу? Тайван. Саатай слайм байгаа юм болов уу? Үгүй дээ. Биш чи таахгүй байна. Машинтай машин байгаа юм болов уу? Тэгвэл но. Но. Тэгээд Энэ үсгээр эхэлсэн тэр юу вэ? Но. Ингээд уншдаг ингээд уншдаг тэр юу лээ? Но. Нам. Оо чи номонд дуртай юу? Би нам дуртай. За болж бол. Тэгвэл сууж. За гурвуулаа штэ энэ нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүстээ нөгөө мэнд хүргэх ёстой штэ. Мэндийг чи яаж хүргэдэг билээ? Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to you. Аа чи юу юм?Ааха би чамд эзэлье. Ийм гоё их ном шүү заа юу. Ойлгосон уу? Тийм. За. За хүүхдүүдийгээ баярлаач. Би тэгэхдээ тоглоом бэлэг авмаар юм. Яана одоо тэрийг би дараа нь бодъё заа юу. За. За тий одоохондоо чи номон бэлгээ авч байгаарай за. За. Ойлгосон уу? Ойлгосон. Чи дараа нь ариунаад баярлана штэ. Юун тоглоом ном нь хамаагүй хэрэгтэй байсан байхгүй гэж хэлнэ заа юу.